Улам байна. Одоо бичээ идээд амтлаад оноо оноогууд явчихна. Дөрвөн төрлийн бичээ. Эхлээд пайн цэврээс нь эхэлцгээе. За. За, одоо ингээд амтлаад оноо авчихъя. Оо, яна харуулсан орцож. Хятад сайтаас захиалсан. Би хятад сайт гэж дууддаг бол нэр нь бол Pinduoduo. Өнөөдөр ирсэн ээ. Ийм хараад ав. Идэхийг хүсвэл хараад ав. Захиалаад ав. Okay. Ингээд царай л байна. Thanks, bro. Би энийг бол амсаж идсэн. Би өсөн байгаа би гоё юм. Дараагийнх нь гүзэлзгэнтэй байх болно. Гүзэлзгэн чинь юм жоох ирсэн байх юм. Гоё л ах уулаа. За, одоо чинь би тусламж авсан задалж чадахгүй. Okay. Санамууд юм байж. Энд чинь яагаад байхгүй юм бэ? Надад сонин зүгээр л энэ хамтагдсан. Нараас тав. Дараагийнх нь хуунаа цай. Улбар шарын мэдрэмж үзье. Pineapple-тай. Ганцхан бол юм уучлаарай. No! God, please, no! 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 Үлцээд байна. Удаан нуухдаггүй бол. За, одоо ингээд алдсан. Тэгээ тумсаар гараар задлаа шүү дээ. Яа. За, харуулъя. Яг бичээнийхээ өмсдөг өнгөтэй нь адилхан байна. За. Pineapple чинь өөрөө гоё тий. Зүгээр л бичээ амтагдаад байна. Яг чинийхсаар гүзээлзгэнтэй адилхан. Гэхдээ сүүл нь амтагдсан. 11 7 7.5 өгч. За. Orange, би orange дургүй, orange амин дургүй. Тэгэхээр яг за. Ямар царай. За, одоо энэ дээр гоё харагдаж байна. Та нарыг аа. За, энэ бол хуурсан байна. Цайран муутай. Энэ чинь яагаад байхгүй юм бэ? Үгүй. Айгүй байгаа юм шүү. За, энд 8 оноо байна. Одоо ингээд дууссан. Дөрвөн төрлийн дөрвөлнг нь идээд дуусчлаа. Дуустал нь та нар үзсэнд баярлалаа. Баяртай.